Энэ төсвөлтийг нэмэгдүүлэхдээ засгийн газрын тогтоолтой гэж Чойж усрын сайт хэлж байна л да. Тэгэхээр бид нар буулгаж байна. Хуулиар буулгаад хуучин хэмжээнд тавьж байна л да. Тэр засгийн газрын тогтоол тэр хэвээр үлдэхүү. Тэрийг хүчингүй болгохгүй. Энэ чинь нэг тийм эрх зүйн зөрчил гараад байна л да. Засгийн газрын тогтоол хэрвээ хууль бус гэж үзэж байгаа бол бид хүчингүй болох ёстой шүү дээ. Засгийн газрын тогтоолыг улсын хурал хүчингүй болгож бас болно. Тийм биз? Цаа чин хүчинтэй байхын засгийн газрын тогтоол гарч ирнэ. Маргаан шүүх рүү явна. Ийм л юм болох гээд байна да. Энийг яаж шийдэх вэ? Гарц байгаа юм.